Гоё. 5, явууч. Амьдралын хэм маягаа эрс өөрчлөхөөр зориг шулуудсан 6 бүсгүй халуухан тэмцэл үргэлжилсэн. Цөхөрч туйлдам, ачаал өндөр хүндхэн бэлтгэл. Эр зоригод дайчин чанарын илэрхийлэл болсон галт цуг бадраагч эрхэм зочны халуун яриа. Тайвшрал таашаал мэдүүлж алжаа тайлах алтан агшин. Энэ бүгдийг өнөө оройн 20 цаг 30 минутаас TV8 телевизээр хүлээн авч үзээрэй. Энэ аппарат. Юу аппарат наач. Төхөөрөмж. Юу вэ? Хүш ор. Би өнөөдөр айгүй гоё өчтэй айхгүй. Тань тийм гэсэн. 2 2 3 3. Өөртөө хувьсэл хий.